вот из утра. Я гимнаю сахар. Сорчож авсан хүн байж байгаа байхгүй юу? Арангай аймгийн Хорхон багийн нутаг энэ шигтийн үндэ маш олон энэ салаануудад Монгол газар компани ашиглалт явуулдаг. А энэ ашиглалтын хугацаанд одоо гэрээ байгуулж ажилладаг. Энэ гэрээ байгуулсны олон компаниудад зэрэг гэрээ байгуулсан үндсэндээ байгаль орчин бол ялангуяа авахын гол юм хөртл нүд альтрам болдог. Энэ бол үндсэндээ бол одоо наадмаас өмнө эхэллээл 11 сар хүртэл үргэлжилдэг. За энэ 2015 онд нөгөө урт нэртэй хуулийн өөрчлөлтөөр л одоо нөхөн сэргээцэн талбайнууд руугаа ингэж эргэж ороод тэгэл ийм асуудал дүүсч тань л та. Ер нь бол одоо нэг 990 га ингээд асуудалтай байгаа даа. За энэнийх нь одоо нэг 450 орчим нь одоо Монгол газар компанитай холбоотой. За Монгол газар компани маань одоо ягаад ингэв гэдэгт одоо нэг газар сардаг газрын эзэнт байгаад байна л да Монгол байр гэдэг юм. Авч үзсэн ч тэр бид нар нилээн ултаа сууртаа одоо юм гарч бороо ороод ирэв. Бид л хариуцлагатай уул уурхахаа явуулж чадчих байгаа тохиолдол гэдэг байна. Тайн хор цаатай байгсан. Ушаар гээд ажлаас мэн гараад хоёр дахь нэгтээ явж байна. Тэр бидний нэгэн үнтэй байгалын зүгээс гаргаж байгаа шийдвэр бол ерөнхийдөө 2 сарын хугацаатай лицензийн одоо ашиглахын тухай хуулийн дагуу байгаль орчны тухай хууль аман босод одоо хууль тогтоомжууд нийцүүлж гаргасан энэ одоо хуулиараа энэ хуулийг зөрчсөн аж ахуйн нэгжид бол 2 сарын хугацаатай лицензийн төр төлгүүлээд төлгүүлэх юм шийдвэр гаргаж байна. Хэсэгтэр бол нилээд их хариуцлахгүй ажилласан ажиллаж байгаа гэдэг нь бол тодорхой. Нэг ялангуяа олон одоо аж ахуйн нэгжүүдэд төрөөс байдлаар лицензийн одоо холбоотой газруудаа хуваарлж өгч тэтгэвэртэй хариуцлага тооцохгүй улмаас одоо нөхөн сэргээлт нь төлөвлөгдсөн хэмжээндээ хийгдэхгүй байгаа байдал гарсан байна. За үүнээс гадна зарим аж ахуйн нэгжүүд дээр бол бас бичиг баримтын бүрдэл дутуу зүйлүүд байна. За энэ бүхэн дээр бол бид нэр ажлын хэсгийн одоо холбоотой чиглэлээр нь зураг авалтуудыг хийлээ. Бүх бичиг баримтуудтай танилцлаа. За өнөөдөр ингээд одоо хамгийн сүүлийн аж ахуйн нэгжтэй ирээд ажиллаж байна. Ажлын хэсэг одоо ойрын хугацаанд дахин одоо хуралдаж өөрөөсөө чиглэлээр нэгдсэн үндэслэл дүгнэлтүүдийг боловсруулж байгаль орчин аялал жуулчдын сайдын зөвлөлийн хуралдаанд танилцуулна. Улмаар Монгол Улсын засгийн газарт танилцуулна. Ага эндээс ав. Наад. Би хайван хов гэдэг. Ягдсны амнаас бодолоо ямар нэгэн байдлаар сөрөг бүр дагуур